За, аялын 3 дахь өдөр. Барлагын хавцал. Энэ хоёр түлшээ хийгээл, машин дэрэгнийхаа цонхыг арчаал. Энэ уулыг ийм аймар ухаад ингээд зам хийсэн байна. За. Ийм айхтар том уул. Йоо. Баяш уруудаа тийш орно. Иймэрхүү юмар явсаар байгаа л ирчихнэ. За, тэгээд ийм боловстой. Ийшгүй. Наана зогсож тэгээд аа яг тэгээ зогсож. Аа. Би зургийг чинь дарнаа. Бичлэг бас давхар хийж байгаа. За, авлаа. Авлаа. Хайж байгаарай. Авлаа. За. Ийм гоё голтой сая. Голоос ус авлаа. Айгүй гоё тунгалаг, цэвэрхэн. Оо, энэ тулаад түлхэхгүй л бол. Харин тийм байгаа сте. Яа, нэг иймэрхүү. Хавцлаар явж ийн түрүүн тэрэндээс зөндөө иймэрхүү юмар явсаар байгаад ирсэн. Хятад байсан тэр уулын үзүүрээс тийшээ зипline. Хятад байсан бол энд ч л алж байгаа. Битүү аялал жуулчлалын юм хийсэн баг. Аймар том том буудал бариад. Харах юм уу? За, холдож байгаарай. За, холдож. Холдоорой та. Аа, холдоорой. За. За, зүгээр нэ болоод байгаа энэ амарч байна. За. Ингээд нуруунд дээр. За, байж байгаарай. За. За, наашаа хараа. Янзтай гарч штэ. За. За, наашаа хараарай. Ой. Ой. Туушч. Ой. Ой. Аа. Уй. Миний юу хийж байгаа юм? Хоолоо хийж байгаа юм уу? Аа. Ой, миний бас энд байгаа юм уу? За. За. Бичлэгээ дуусгая доо. За, энэ дээр гарч баахан зураг өргөд оруулаа гэж. Сүрдмээр хайрхан байна..